Дүүргийн төсвийн хөрөнгө оруулалтаар энэ жил сангийн найрхан дүүрэгт багцлал цэвэрлэгээ үйлчилгээний компани нь одоо техникийг шинчилж байгаа, тийм ээ. Тэрний хүрээнд одоо хаш техник компанийн маань одоо нэрэн зарцсан үүргийн дагуу тоног төхөөрөмжийг нийлүүлж байна. Өнөөдөр одоо хүлээлгэж өгч байна. За, ямар одоо хүчин чадалтай, ямар одоо үйлчилгээ зориулттай тоног төхөөрөмжүүд одоо нийлүүлж байна? Энэ болохоор одоо цас хусдаг. Тэгээд тагтарсан цасаа хагаж цацдаг. Тэгээд тэрийг шүүрддэг ийм гурван янзын хушуутай. Нэг хэрэг дээрээ гурван янзын хушуу сольж хэрэгжиж болдог. Ийм л юм байна. Гурлаа цасны зориулттай. Энэ бол бүгд цасны зориулт. Тий, ерөөсөө цасны зориулттай. Манай компани бол яг техникийн тодорхойлолтод заасан тэр үзүүлэлтээс бол одоо хоёр дахин давуу байдалтай болгож одоо хийлгсэн захиалгаар. А ер нь бол техникийн тодорхойлолтын дагуу бол тэр мини гээд жижиг үе байгаа шүү дээ. Тэрийг бол нэлээд томруулад ингээд хийгээд ажиллах хүч чадлыг сайжруулад Манайвар хийлгсэн юм сайтай байгаа. зохистой шүү дээ. Тийм, Ер нь манайвар бол одоо сайтай. сүүлийн үеийн гэр хорооллонд тавигдж байгаа автомат чинь нөгөө зорчих игнэ жоохон нарийнх, те, 7 Тийм метрийн байгаа. өргөнтэй. Тэнд л одоо ямарваа нэгэн байдлаар тээврийн хэрэгсэл цаад болохгүйгээр л цэвэрлэгээ үйлчилгээ зорчих хэсэг цаад болохгүй хийх л одоо зориулттайгаар л бид нэр захиалга өгсөн шүү дээ, тийм ээ. Тийм.